Яруу найрагч Бямбжавын энх туяа. Охин үрээ хайрл. Шүлэг бүтсэн түүх. Энэ хүү шүлгийг мэдэхгүй хүн ховор бизээ. Ингээд яруу найрагч Бямбжавын энх туяа уг шүлгээ хэрхэн бичигдсэн тухай ингэж хуучилжээ. Манай бага охин тэр үед 9-р ангид сурч байлаа. Нэг орой кино үзье гэхээр нь тасалбарын мөнгө өгөнгөө ангийнхаа хүүхдээр хүргүүлж ирээрэй гэд явуулваа. Төд удалгүй аав нь ороод ирлээ. Идэр мөрөө хаайцсан гэж байна. Оройн кино үзэхээр явсан гэлтэй биш. Одоо ороод ирнэ гэж хэлээ. Нэлээн орой бөөн баяр орж ирсэн охиноо аав нь хаачаад ирэв гэж байна. Охин ч үннээ л хэллээ. Гэтэл хүрлээ уурлаад чи яхаараа хар нялхаараа байж оройн кино үзэж явдаг юм. Замаа алдах нь уу гэдэл загнаж гарахгүй юу? Дэлхийн хамгийн муу охиноор тодруулж мөнгө өгсөн би ч бас буруутлаа. Бид хоёрыг баахан загнаж хоёуланг нь хүмүүжүүлчихлээ гэж тайвшраад өрөөндөө ороод унтаад өглөө. Охин уурлаад уйлаад болдоггүй. Би ч бас гомдол төрөөд. Хүүхдүүд аавтайгаа ярихаас илүү надтай их санал бодлоо хуваалцсан. Тэгээд л гомдол зангираад байхаар охин үрээ хайрл гэдэл бичиж эхэлсэн дээ. Бичээд л байсан, бичээд л байсан. Тэгээд нэг дууссан. Гомдолч тайлагдж байна. Охиныхоо өрөөнд ортол уйлж байна. Аргадаад миний охин маргааш өглөө аав нь цай чана гэвэл битгий босоорой. За юу гэд хэлчихсэн. Тэгээд л унтлаа. Өглөө манай хүн цайгаа чана гэд нударч байна. Хариуд нь би өө би гой зүүд зүүдэлж байна. Зүүдээ дуусгана. Та өөрөө чанахгүй юу? Кран тонгойлохоор ус байж угаа. Плитк залгахаар гал байж угаа. Эмэгтэй хүн очдогтой адил эрэгтэй хүн очсон ч асна гэд буруу хараад хэвтчихсэн. Мань хүн болохгүй юу чи? Би цайгаа чануулах охинтой мэдвүү гэд охиныхоо өрөө рүү орлоо. Бас л чадахгүй мэдвүү гэсэн хариу сонслоо. Бүр уурлаад за инх туяа чи хар хүүхэд нэг удаа оройн кино үзэхэд ингэж эвдэрч байна шүү дээ гэдэл амдаа өглөөд гал тогоо явлаа. Тэр хооронд нь би дуг хийчихэж сэрсэн чинь хүрлээ нэг гартаа халуун савтай сайхан цай барьчихсан. Нөгөө гартаа миний гал тогооны ширээн дээр бичээд орхисон шүлгийг барьчихсан. Энийгээ зогсож байна. Тэгснэ. Чамайг уурлуулбал овоо юм гарах юм байна. Дажгүй шүү гэж байна. Тэгжил охин үрээн хайрл шүлэг маань төрсөн юм да. Охин үрээн хайрл. Охин үрээн хайрл. Омогдож загнах таач хайрл. Охин үрээ хайрл. Ойврогон зэмлэхтэйч хайрл. Нар ханын толгойд буухад хаяа нэг сэрэг бүүзэмэл. Насаараа тэр чин өглөө босох хүн. Төрсөн гэртэл нойр авг. Нар шингэж үдшийн харжийг унтал найз нартайгаан дуулалдаг. Насаараа тэр чин айлын голомт манаж морин төврөгөн хүлээн. Энхрий гарын хуруу гэж хэлтэл гэр зураан зархтаа. Ээжийн цай уулгаж аавын үгээр энхрэл. Эцгийн гэрээс гармагц эрийн гарт нухлагдана. Харийн газар одож хадмын нүрийг царайчлана. Насаараа уухгүй амтад цайг нялх багад нь гэрт нь уулга. Насаараа амсахгүй жаргалыг нялх багад нь тоонтод нь этлүүл. Насаараа сонсохгүй инхрийн үгийг нялх багд нь гамнахгүй хэл. Насаараа нууж урсгах гашуун нулимсыг бодож цөөн уйлуул охин үрээ. Хүнийг эргий болох гэж гангар шаазан шиг хагарна. Хүүхэн хонгор үрээ гарын алгандаа инхрийл. Хүй орчлонгийн жамтай тэнцвүүлж түүнээ хайрл. Хөөрхөн хонгор айланд нь эрхлүүлж түүнээ хайрлаа. Үрийн их болох гэж алтан заадал сална. Үүлэн хонгор үрээ тэнгэрийн мандалдаа эрхлүүл. Үүлэн дуустгүй хорвоод балчирт нь амжиж жаргаа. Үсгэзгэн цайтал өнд шаналхын болгоо. Зөөлөн булбрай хурууг нь зүү уцтай шадралуул. Зүйдэл ойдлын хорвоод охин үржин төрснийг сан. Зөөлөн хонгор аашийн зүйрвгтэй шадралуул. Зөвлөх хэлцхийн хорвоод охин үржин төрснийг санаа. 10 жил зэмлээж ухааруулж амжаагүйг чинь анхны өрн төрөөд үдшийн шөндөө ухааруулна. 20 жил дуудаад сэрээж чадаагүй нойрын хонгор өрн төрөөд өөрийн жавраарч хулжаана. Охин үрээ инхрэл. Орчлонгийн зовлонд цадахын цагта огшуу нулимсандаа живхийн цагта хожмоо нэг дурсна. Аавын гэрт жаргасан даа гэж хизээд нэг тайтгарна. Ээжийн өвөрт эрхэлсэн дээ гэж эрэхгүй нэг уужирна. Охин үрээ хайрл. Хясаа сувдаа нуудаг шиг хайрл. Охин үрээ хайрл. Үүл усаа хураадаг шиг хайрл. Охин үрээ хайрл. Уул эрдэнэ нуудаг шиг хайрл. Охин үрээ хайрл. Ус загсаа цэнгүүлдэг шиг хайрлаа. Хатуугаас хатуугийг хамтлаа үрчин сонсно. Хавраас намар хүртэл төрхөндөө очиж хэлэх үү? Хайртай охиноо зэмлэхдээ харцаараач болов инхрил. Хаврын шууд шиг намрын жимс шиг үгийг охиндоо хэл. Бусдыг хайрлах л гэж төрсөн юм. Охин үрээ инхрил. Буцаж урсдаг ус байхгүй. Эргэж та нарыг хайрлахгүй. Эргүүлэгт орчлон харин охин үрийг чинь хайрлахгүй. Ингэсэгт хазраар гэрэлтвч зовлон нь та нарт харагдахгүй. Үндэс нь газарт, цэцэг нь тэнгэрт. Үүнлүгэ адил санаж охин үрээ хайрл. Тэнгэрт чинь нарч бий, хурч бий, аянгач бий. Тэнгэрлэг охин үрий чинь жаргалж тосно, зовлонч тосно. Хөөрхий түүнийг нялхтан жаргаа. Хөөрнөн сургаад яах вэ? Орчлон түүний багш юм. Хүний л гарт очих бүсгүй түүнийг инхрийл. Хүний л эрхэнд жаргах охин үрээ хайрлаа. Яруу найрагч Бямбажавын энх туяа. Уншсан Эрхэн баярын Батдорж.